Өнөөдөр хүмүүстэй хамтдаа ракун буюу элбэгтэй кафе орцгоё. За эхэлж ороод гуцлаа тайлаад камер болон ууцснаас бусад бүх зүйлсээ үдээж орох хэрэгтэй байх юм билээ. Бэтмен эдгэнхээс гадна хэдэн төрлийн нохойч бас байсан. Өдөржин ингэж их хүмүүсээр ноолуулаад нэлээ их ядардаг юм шиг байгаа. Нэгэн тойрныхан чимээг ерөөсөө ажилгүй энэ тэнд очиод унтаад өгт юм билээ. Та бүхэн маань Солонгост өөр ямар газар үзмээр байгаагаа сэтгэлээр үлдээгээрэй. Дараагийн хамтлагаар уулзцай. Баярлалаа.